За, сайн байна уу? За. За, бид энийг зүүчих. Аль энэ нэгэ жоохон доошлуулчих. За, ингэж зүүчих. За, танилцъя. За. Хэн гэдэг вэ? Анар. Аа, за. Анар, цүнхээ тайлчих юм уу? Сайхан тухтаа сууя, тийм ээ. Тэгээд За. бүсээ ичих. Аюулгүй байдлаа бас хангаад, тийм ээ. За, Анар, яаж амарч байна та? Өө, тэгэл ажил хийгээл. Ажил хийгээд сурдаг уу, оюутан уу? Сурдаг. Сурдаг, оюутан. Үгүй. 10 жил. 10 жил. Оо, за. За, тэгээд миний подкастэнд оролцож байгаад баярлалаа. Тий. Тэгээд хаа үргэлж байгаа вэ? Кино үйлдвэр. Кино үйлдвэр орж байгаа, тийм ээ. За, тэгээ хөдлөе дээ, тийм ээ. Одоо хэддүгээр анги билээ? Одоо 11. 11 дугаар анги. Оо, за. За, тэгээд ямар ажил хийж зуныг өнгөрөөж байна даа? Тэгэл мөсний үйлдвэрт ажиллаж байгаа. За. Мөсний үйлдвэрт. Урд нь мөсний үйлдвэрт ажиллаж байв. Үгүй, анхны ажил. Мөсний үйлдвэрт ажиллах ер нь ямар байна? Яг ямар дамжлага дээр нь ажиллаж байна? Өө, тэгэл мөсөө бэлтгэнэ угаасаа. Тэгээ мөсөө тавина, мөсөө гаргана. Тэ. Өөрөө хайж олов уу эсвэл хэн нэгнээр дамжуулав уу? Дамжуулсан. Залуучууд хэр ажиллаж байгаа шиг байна танайд? За, миний үеийг бол ер нь нэлээд ажиллаж байгаа, тий. Тийм үү. Би бас тэгээ юугаараа дутуу гэж бодлоо. Ер нь ажил хий гэдгийг өөрөө бодож олов уу эсвэл хэн нэг нь ажил хий гэж хэлэв? Өөрөө бодож ирсэн. Тий. Ажил хийхэд ямар вэ? Урд нь ажил хийж ирсэн үү? Өмнө нь бол хийж байгаагүй. Хийж байгаагүй юм. А ер нь бол анхны ажил гэсэн үг. Анхны ажил. <laughs> Анхны ажил тэгээ ямар байна? Өө, дажгүй, жоохон ачаалалтай, тий. Ачаалалтай. Тий. Ер нь хэдээс хэдэн цагийн хооронд ажиллаж? За, одоо ингээл өдөр гараал тэгэл бараг шөнө ирдэ шүү дээ. Тийм. Яг жоохон ачаалалтай биш, шөнө ирдэг. Ачаал багатай байвал тэгэл за нэг орой 6 7 гэл. Ирээдүйд ямар мэргэжил сонгох гэж байна? Тэрэндээ ер нь бэлдэж гин үү? Яг сайн бодчихлоо, тэгээд угаасаа яг нэг жил өнгөрөх тусам нэг өмнө сонирхол ер нь өөрчлөгдсөн юм байна, тий. Тийм. <laughs> Яг нэг юм дээр туршиж ихээр. Ер нь одоо яг хэдэн сонголт байх шиг байна? Ер нь л надад бол илүү бага. Орчуулагч гэдэг юм уу чи бодох юм. За. Ямар хэлний орчуулагч? Англи. Англи хэлний. Тэрэндээ ер нь яаж бэлдэж байна? Өө, тэгэл ойлгомжтой, тэгэл гадаадуудтай ер нь нэлээд ярьдаг онлайнаар бол. Аа, за, онлайнаар. Тий. Дан гадаад хэлэн дээр тэгэл контент мөнтэд үздэг ч юм уу. Ер нь чи хэр онгоосон? Нэлээд онгоосон. <laughs> Онгоосон уу? Аа. Тэр нь одоо ингээд 10 жилийн хүүхэд тэгээд ажил хийгээ явхад ер нь ямар нэгэн бэрхшээл байна уу? Байхгүй. Зуны амралт гэхээр ер нь бол байхгүй. Ер нь сая энэ зун одоо ингээд амарв уу? Одоо ингээд 8 сар болчлоо. Тий, амарсан. Амралтаараа юу хийж амарв? Амралтаараа тэгэл хөдөө гадаа явсан. Хөдөө хаашаа юу? Ойлгомжтой, Увс руу. Увс руу. Тий. Увсын 100 жилд оров уу? Үгүй. 100 жил арай болоогүй байсан. Ер нь анх удаага Увс явв уу эсвэл урд нь явж ирсэн? Өмнө явж ирсэн. За, Увсын сонин сайхан юу вэ? Өө, Увсаар тэгээ яах вэ? Ер нь нутаг ус хаанах? Хотын шүү дээ би. Хотынх. Тэгээ Увсад очиод ер нь хамгийн одоо гайхалтай сэтгэлд хүрсэн зүйл юу вэ? Сэтгэл хүрсэн зүйл гэвэл одоо гол нь урууд нь болов. Явуу Хулангуй би хаан төрөөв гэж шүлэг байгаа. За. Би ингээ бэлдээд аваад явж байна л да. Аа, за. Тэгээд чи надад яг тэр дөрвөн мөртийг нэг харж байгаад бэлдэж байгаад, за нэг ганц нэг уншиж байгаад тэгж байгаад нэг шүлгийг нэг ингэж нэг уншвал зүгээр болов. Мэдээж Монгол эх орноо зүрх сэтгэлдээ төсөөлж байгаад нэг уншаад нэг өгвөл ямар вэ? За. Кино үйлдвэрийн хаана гэлээ нэрээ? Нөгөө Монгол кино гэдэг байгаа шүү дээ. Монгол кино үйлдвэр, за. Кино үйлдвэрээр дээшээ өсөөд. За. За, яв улам би хаан төрөөв. Хөх манхан тэнгэрийн эзэнхэн төрлөө би хумсгэл сарны аялах алсын алс тойрогт холын хоёр одны тохиох бяцхан чөлөөнд хоёр нүдний үзүүрт сэхэрлэх төдий тэртээд хөх манхан тэнгэрийн эзэнхэн төрлөө би. <laughs> За. Урд нь яг ингэж нэг шүлэг мүлэг уншиж байв ер нь? Урд нь бол тэгж уншиж байгаагүй. 10 жилд бас асуудалж байгаа хэвээр. Одоо 10 жилд ер нь яг ямар ямар шүлгүүдийг цээжлүүлж байна? Шүлэг мүлэг цээжлүүлэхгүй шүү дээ. Яг ингэж орцгоорой. За. Урд нь чинь шүлэг мүлэг цээжлүүлээл. Бага ангидаа бол цээжилж байсан. Бага ангидаа яг цээжилж байсан шүлгнүүдээс яг цээжинд байна. Одоо бол байхгүй. Байхгүй. А тусгаар тогтнол. Тусгаар тогтнолын нэг эхлэлээс нь ч юм уу нэг уншиж сонирхуулаач. Одоо мартсан шүү дээ. Мартсан уу? Одоо тэгээд ажлаа хэдэн сар хүртэл хийх вэ ер нь? Одоо ер нь яг энэ сар гаргаал болно. Энэ сар жоохон амаръя тий. Тийм шүү дээ, тийм ээ. Толгой дөрөвгөө сайхан амраахгүй бол. За хаана билээ? За энүүгээр баруун. Энүүгээр баруун. Аа. Одоо ингээ гараад хэдний үед буух бол өнөөдөр ер нь? Бидний үед. Тэ. Ажлын хэдний үед тарах бол ер нь? За өчигдөр бол нэлээд оройд харсан би. Шөнийн 3 гэж харсан. Тийм. За энэ яг тэгсээс зогсож байгаа. За за. За баярлалаа. За. Амжилт хүсье. За та нар ч гэсэн баярлалаа. За. За баярлалаа, амжилт..